있을 수 없다. 아, 이렇게 또 담으면 거, 저기, 또, 덥실 수가 있어?
Тэгээд их ч одоо хаалтаа гаргалаа. Тэгээд маш их зүйлийг ойлгосоо. Тэгээд тэр хэмжээгээр өөрөө бас агарсан алдаа болон ойлсон зүйлүүдээ бол одоо айлстай маань цуг байсан үргэж дэмждэг намайг өөрийнхөө мөн байлгадаг ойлгодог сонсог шанартай маш их баярлалаа. Хаана би хэвсэл сагамрана. Rock it bay, rock it bay, rock it bay, rock it bay.